If this world were mine. Hey, Roman numeral seven, babe, drop it like it's hot. If this world was mine, I'd take your dreams and make them multiply. If this world was mine, I'd take your enemies in front of God. Introduce them to that light, hit them strictly with that fire. Хай. Бид нар за бид нар Таиланд ирчлээ. Одоо гарах. Одоо тэгээ гарах гээд байж гэн хүлээгээд байж. Йоо. Юм байна. Үгүй. Харин нислэг гэнэ. Нислэг хашгитаад биш Таиланд ирсэн гээд хэлчихлээ шүү дээ. Нислэг хойшигдсан, хойшлог нил нил нислэг хойшлогдсон. Хэдэн минут цаг хойшлогдсон байна. Тэгээ одоо орж хүлээх гэж байгаа юм уу? Орох гэж байгаа юм байна. Тэгээд нэг цаг хүлээе да. Гараа ингэчлээ. Ямар юм. Хоёрын хэн өндөр юм? Би намаас өндөр. Гэхдээ ингээ гараараа үзэнгүүт тэр богиндоод. Гэхдээ яг үнэхээр бас чи өндөр байгаа. Миний энэ юу wingspan метр 88. I'm longer than you. No. Easy. Yeah, crazy. Mine long. Yeah, I got long wingspan, bro. That's how I be. Hey, hey, hey. How long? Mine 6'8". It's plus five. My height 6'3". My wingspan 6'8". 188 чинь хэдий? Чи математикийн юу юм бодож Математик болцоо. Одоо сургуулиа төгссөн. Бүгдийг нь мартчихсан. Юу математик? Юу математик? Яа. За тэгээ уулзацгаая. Баярлалаа. Баяртай. Байна байна байна. Лемон хачуу. Лемоноос нэг мас авах гэсэн. We need shirts like this. Tell Gucci. Lemon. How to say 1 2 3 in Mongolia? Ah, Neek. Hoya. Hoya. Goru. Yeah, you got it. Come on, baby. Okay, in Japan. I don't know. I don't know. I forgot. I teached you. Yeah, I know. What you say? Ichi. Oh, that's right. Чи мэдэх юм уу? Юу? Японоор 1 2 3 чи мэдэх. 1 2 3. Yeah. Yeah. Ichi, ni, san. За, болсон. 1 1 1 1 1. Аа, ингэ бичигдэж байгаа юм уу? Оо, ингээл болоо юу? За ингээд явж байхдаа ингээд за энд явж байна. Аа, тийж явж ингээл ингээ ярих. Гоё юм бэ тий. Яасан ч За гараа өрхөндөө. Хэн гарах лээ? За бид хэд одоо ингээд Сингагаас Таиланд руу явах gate дээр ирсэн, 13-даа сууж байна. Тэнд нэг хүн аймар хожиж байна. Ийшээ энэ хүмүүс аймар аймар юм яриад шиг байна. Үлгэр далай. Яа, насан туршид улс ямар гавж утсан юм бэ? Оо, би тохирцоо байж энийг авч. Наадах чи би жоох. Би чинь энэ явуултан дээр сая нэмэхдээ саяараа пүүз авчлаа. 13-аас. Яг 13 мэддэг ус. Гэхдээ энэ нийтээ тэгж аймар тоглодог ус. Тэгээ энэ нийтийн тоглодог санааг нь ойлгоод оо. Тэгэл нэмэх сая тий. Тэгэл нэмэх сая. Сая авчирсан пүүз авсан пүүзээ юм харах уу? Аа нэ. Гоё явж байна. Бүү зах чи харна гэнэ. Та нар ингэж над шиг 13-аар бүү зах. Гэтэ яаж авах вэ? Тэгвэл чи яг хүссэнээрээ харна шүү дээ. Тэр яг. Тий, өнгийг нь сольж болно подволкныхоо. Өөрөө хүсвэл сольж Тий, хүсвэл чи өөрөөр бүгд Босс яах чинь юм яваал гаргаад ирвэ. Юу юм? Юан биш. Тайван доллар. 50 доллар. Бэрхшээл хэрэглэгч. Аа. Би хадгалж байгаа бас. Би карманд хадгалж байгаа. Яагаад орохгүй байгаа юм бэ? Хойшлоод байгаа юм уу? 6 10-аас нисэх ёстой шүү дээ. Дандаа нааш сая 6 5 дорог ирлээ шүү дээ. 2 5 6. Таных юуны мөнгө? Энэ юу вэ? 7 8 одтой Брокос байна шүү дээ. Юу вэ? Наадахаа хай. Наа чи хоцрогдсон доо. 8 од мод. За нэрээ нэг ийм нэрийн утсаар олъё доо одоо. Би чи холбоон тоглогч гэдэг байгаа шүү дээ намайг чи зарлахдаа байнга. 3. Лиг бол. Энэ тэнд очихоор ингээ FIFA-гийн хүмүүс нэрийн утсаа өгöd юм. Тэ нэг Энэ хүмүүстэй уулзахаар коуч моуч нар. За яах нь вэ? Йен. Чи йоноор юу хийж байгаа юм шээ? Ши Цзиньпины зургийг харж мөргөдөг юм шиг. Таиланд явах онгоцонд сууж аймар жижигхэн онгоц байна. Би жоохон айгаад байна. Гадаа цаг агаар аймар муу яаж ил жижигхэн онгоц. Би ер нь ийм жижигхэн онгоц суухаар ер нь дандаа айдаг шүү дээ. Хятадын нөгөө нэг хоорондох улсуудын нислэгийн онгоц ёо тэр мэр бол аймар. Аймар дайвалзан. Аймар дайвалзан бүр ингээд ингэ хөдлөөд юм чинь ингэж жижиг. Ийм жижигхэн онгоц аймар байд юм аа. Айгаад байд. Гэнэт адын бодол орж ирээд байгаа юм уу? Яаж ил сайн нэг 2 3 хоног ийм аймар сүүрэл мүрэлтэй тийм 2 3 кино тайлбар үзсэн. Тэр бодогдоод тах юм гэж харсан. За залуучууд жоохон хурдалчаарай, хурдалчаарай. Чи бараг дүүр явж байгаа юм биш үү? Тэ? Манай чиг бас нэг дэх өдөр амархан явж идэх гарууд байдаг юм байна тэ. Аа минь та хоёр. Том үзсэн юм шиг байл та. Та хоёрыг би өнөөдөр амраахгүй. За та хоёр. Саванд чи хийгээд өгнө. Аа? Амраахгүй та нарыг. Түн хойд талын их амарна гэж бодож байгаа бах та. Өнөөдөр шиг би эднийг ёстой. Үүлийн үзэн дээ. Үгүй амралт биш. Энэ бол цугларалтанд гарч байгаа. Дараа жилийн бэлтгэлдээ гарч байгаа гэсэн үг. За. Одоо улирал эхэлсэн байна. Тий, улирал эхэлсэн тий. Кроссанд гүйнэ. Маргааш өглөө шууд кроссанд гүйгээд өдөр өглөө кросс гүйж шидэлт хийгээд унтаж амраад орой дахиад бэлтгэл хийгээд. Бэртцээд яах. А? Хамаагүй тэр байж л. Элсэн дээр сагс тоглоо. Аа. Дээшээ харснаа сая. Тэгээд хүлээж. Just landed in Thailand, Samui. It's about to be litty. Орлоо! Одоо хэд хүрч байгаа юм бэ? Миний доор ажилладаг хүний чих болол чихэвчтэй ш бүгдээрээ байгаа л та. Тэгэхээр яа. Би та багц ажилттай бо. Чих дүнгэлжтэй. Аймар түшиг, төмөр замын түшиг мэдэхгүй. Одоо нөгөө нэг төмөр замынх нь яа андаа. Мань яг ийм бодвол авчихсан шүү дээ. Яаж байгаа юм бэ? Байна. Энэ зургийг ард талд нь харуулчих зэ. Яаж байгаа юм бэ андаа гэж. Тийм бодлоо авсан. Манай яг энийг авсан. За залуусаа. За. Ярьж байгаа. Тэгээ доошоо ер нь. Байж байгаа. Ер нь би. Make a wish. За, миний замын Бэлгээ өгчөөд авах юм шүү. Аватар дээр гарч ирсэн. За одоо бэлэг байж байгаа. За одоо бид хийдэг бүх юмд чинь бид маш их баярлдаг шүү заяа. Тэгээд Өшөө илүү сайн ажиллаарай. Оч уцаа зарах уу? Оч уцаа зарах уу? Оч уцаа зарах уу? Хуус хуусаар ингэж задалтай. Ингэж ардын ингэж яах вэ? Ингэж ингэж ASMR гэх. За ASMR гэлээ. Ач оцваа. 次はエンジニアリング Дотор дараа нэг юм ярьсан. Дотор дараа нэг Байна уу? Яаж байгаа вэ? Энэ шүү дээ. Илгэцийн тайглаа онгойлгоно шүү дээ. Яг утас байгаа болов. Өөр юм байгаа болов. Юу доллар өөр. Аа ингээ аймар юм гарч. А байгаа. Бас байгаа. Юу утас юм бэ? 17. Samsung A Pro юу лээ? Одоо энэ утас юу? Хэдэн байх юм? Энэ үү 13. Дөрөв дэвшиж байгаа. Тийм ээ хоёр утсаар явж байгаа юм тий. Ёраха. Татагшаа. Би чи яг хэсэгний чигээ сойжилсан юм байна. Төвшөө. Чи энүүгээр reel хий заяа. Тэгээ бонороо ингээд одоо нэг viral болоод байгаа ш. Яг энэ дууг дуулж байсан аа. Яг гол газар нь гараад ирэнгүүт яг ориг дуу. Хоёр дахь өдөр юм уу, нэг дахь өдөр юм уу? А тий. Тэгээ нэг юм контри хөгжим За дуулж. бараг л хоёр дахь. За өчигдөр бид нар ирээд өчигдөр хэдэн цагт ирлээ? Одоо л аймар орж 9 сар 9 10 цагт ирээд сайхан амраад за одоо хоёр дахь хоногоо явж байна. Хоол идэх чинь. Тэгээ өөр ямар төлөвлөгөө байгаа лээ? Зан харна. Зан. Тий. А ер нь нэг заа маа хараал. Тэгээд юу ч нэг тэр нь эхлээ хоолоо идчихвэл айгүй гоё байх гэдэг. Тэгээ одоо өглөөний цайгаа уулаа. Сайхан байлаа. Өчигдөр орой ирсэн. Хэзээ өглөөний цай уулаа. Би уулгүй дээ. За чих цаг болчихлоо. Байна уу? Эй. Эй, дурлал мэ. Зүг биз. Энэ үгийг нь мэдэхгүй шүү дээ. Задлаж амжаагүй захиа шигээ. Аа, дурлал би нэ. Сормуусны чинь нарвай гадагшаа модноос минь марошиж. Энэ урдуур аймар сайн мэддэг. Би чамайгаа сэтгэлээсээ үнсгэсэн. Юу тэг та. Аймар харагдчих та. Is not right now. Yes, there is a little late. I'm really sorry. Таиландаас мэндчилж байна. Алсан үлгүүд баг 3 удаа дараалж аварга авсан. Холбооны цомын тэмцээнд 2 дугаар байр. Улирлаа 2-оор 2 дугаар байраар дуусгасан. Зүүн Азийн BCL-ийн зүүн бүсийн 3 дугаар байрт орсон Алсын өлгүүд баг байна. Broncos улирал дууслаа, одоо амраа байж байна манайхаа. Гоё байгаа сте манайхаа. Гоё манайхаа. Одоо хоол идэх гэж байна манайхан. Мэдэх. Та нар маань дэжгүй юу? Та нарыгаа санаж байна. Бас Монголоосоо гараад нэлээд удчихлаа. За бид нар өдөр хоолоо идчихэд заан дээр уулзъя гэж салсан шүү дээ. Зан бах заан дээр уулзсангүй. Заан дээр яагаад ч юм уулзсангүй шүү хэдүүлээ. Шууд орой хоол энэ бүгдийг манай амралтын виллагийн маань виллагийн одоо орой хоол юм уу? Иймэрхүү маш олон төрлийн орой хоол бэлдсэн байна. Бас ер нь хүлээлтээс бол давж чадлаа гэж харж байна. Аа. Юу ч хүлээгээд юу ч давуулаад байгаа юм. Тэгээд виллагийнхаа ажилтнад баярлалаа. За, good morning. Бид нар, oh, good afternoon. Бид нар хаашаа явж байгаа? Юу гэдэг аль? Юун дээр суух юм? За. Good afternoon, everybody. We gonna board. Мөн үү? Далаа Тэр яг тэр board. Би ямар ч гэсэн далай руу явж завин зулаа. Тэгээд танаар хэрэгцээ. За, цалгаа хэрэгцээ. Өөр юу ч юм гарч ирэхгүй. За, тэгээд талаад болцъё. Bye bye.. Talking in your sleep. I know you want to cry all night. All night. Одоо л яг гоё аялж байгаа юм шиг байна. Гоё. Сайхан. Violent nights. Promise me. Don't you grow up in a hurry. Your mama be worried, oh, it was all part of the story. Аймар л харагдаж шүү дээ угаасаа. Thank you for all of the glory. You will be remembered all. Thank you to all of the heroes of the night. They gotta repaint the colors. The lie is wearing off. Reality is upon us. Colors dripping off. Colors dripping off. За ингээд улирал дуусаад амралт эхлээд хэд хоног вэ? 3 дахь хоног уу? Өнөөдөр чи 28 билүү? 27 биз дээ. 2 дахь хоног. Энд ирээд 2 дахь хоног нь. Тэгээд өчигдөр нэг хүрхрээ мөрхрээ үзсэн боловч фейлдсэн. Тэгээд одоо нэг завь аваад өдрийн бүтэн. Тэгээ энэ дээрээ гоё байцгаагаад. Тэгээ маргааш өглөө буцна даа. Тэ? Чи дахиад нэг доо хэлэх үү? Яаж хийж амьдарч мөнгө олж авдгийг ард урдаас нь хэлэх үү? Хүмүүс тэнийг дөрөг дараа нь зах зухаасаа элэггүй. Баг багаар наасаа литгүй авдаг мэй чинь нэлэнхүү. Энийг хамуу жинхэнэ шат худалдаатай нийлэхгүй. Гэрт нь очих шаач интернетээр хэрүүл хийдэггүй. Цагдаа чамаас асуух юм бол хэлэх зүйл чинь мэдэхгүй. Көрсөн бид тархин дэлхийд дахиад тэр үзэгдэхгүй. Өөрийгөө минь нэгтэн майхтар Эскобар гэж бодохгүй. Сүнс минь угаас аслан надаас. You can swim, but your telephone cannot swimming, man. I can swim too. Huh? My telephone can swim, I can swim too. Okay. За одоо бид нар жетээр явах гэж байна. Jet ski унах гэж байна. За тийшээ очиод унана гэнэ дээ. За тэгээд очиод харцгаа ямар байдгийг. Тэгээд тэр завин дээр үлдсэн манай зарим хэд нь 8 8-аар явж байгаа. Яа, нуруу. Үгүй ингэж байж чи ингэж тавиад чи аймар 30 авах шээ. Нэг километр энэ хоёр ч байх. Цайдах зам. Түвжээ Жинхэнэ зах гэдэг. Ээ, гоё. Аа, одоо байж тэр байж. Байж дахиад нэг эргүүл явбал наа чи эргүүл эргүүл. Аа, энэ доош явж байгаа байхгүй. Доош. За одоо болчихлоо. За одоо ингэ. За одоо жоохон байж 100 юм. Аа, тийм. Oh, thank you, ka. I need to custom grab гэлээ. Hi. Ямар вэ? А? Ямар вэ? Тийш харуулж. Үгээр хэлж үзгээр бичихээ аргагүй л байна. Тэгэл байна. Нар бид хоёр юугаар адилхан гэж. Тийш харуул. Тэгэл ойлгочих. Йоо яа муухай гэж. Юугаараа ч адилхан юм те. Бид хоёр юугаараа адилхан. Нааш арай болж байгаа за. Нааш арай болоо. Нааш дээр явмаа бэлдэж байгаа. Би мэдсэн юм. 29-ний Хонконг яах вэ? Хамгийн. За, сайн байцгаана уу. <laughs> Юу ярих юм бэ? За, эц ирээд 3 хонолоо. Сайхан амарлаа. Тэгээд гэр орон руугаа харъя та. Гэрээ санаж. Чи аймар удаан явах үл юу лээ? Энэ чи хэдэн цагийн Хонконг руу 3 цаг 25. Тэгээ хүлээлэг нь хэр одоо? За, 10 хэдэн цаг. Хүлээх нэ сайхан. Сайхан амарлаа. Өчигдөр 11 гээд унтсан байна. Энээс илүү амралт гэж байх. Ерөөсөө манай өрөө чинь яг төв боссынхтой ижилхэн. Гурвын санд хуваагдсан байсан. Тэг энэ чинь тэгээд шууд тийшээ ингээд за Барса бүжээ мото дөрийнх байгаа. Мөнхөш бид хоёр хосын өр. Бид хоёрын өрөө юм байна. Бид хоёрын хамт унтна. 0-наас аягүй сонь. 0-ын нэрээсээ ойлгоогүй. Хосын өрөө юм болохоор хаалга малгахгүй байдаг шиг байна. Тэгэл тийм байна да. Сайхан 3 хоног амарлаа. Багийнхандаа баярлалаа. Монголдоо нэг буцчаад цаашаа надад байгаа паспорт. Паспорт өөрөө хаяад явчихсан байсан шүү дээ гана. Хаа. Юу энэ ширээн дээр байлээ шүү. Битээ тэгж. Тэ мөнхөшөө анда маань паспортыг энэ ширээн дээрээс олсон тий. Би тэр хамт явж байгаа олсон шүү. Чи энд хүн амьтанд өгж өгöжсөн шүү дээ. Шалгуулад байсан шүү дээ. Минийх тэнд, чинийх тэнд байсан юм аа. За, яагаад паспорт хаяад байгаа юм бэ? Хаяагүй. Өмнөөс нэг удаа алга болгоцсон гэж сандраад. Өөр чинь байгаа юм шүү. Тэр чинь надад бол байхгүй. Шууд төлбөртэй болоо. Энэ гоё юм байна. We are out of here. Good trip, but it's time to go. Оо, ийм Bye. 素晴らしい景色が広がっております。See you, Thailand. It's been nothing but love, Thailand. Bye bye. Самуй хотын арлын airport ирсэн байна. Одоо бид нар Хонконг руу нисэх гэж байна. За, нэг асуулт асууж. Самуй гээд ямар утгатай вэ? Японоор юу гэсэн үг вэ? Та хэд мэдэх үү? Мэдэх үү? Самуй. Самуй. Аха. Аа, мэдчих шүү дээ. Do you know what means Samui in Japan? This means cold. Cold, yeah. За, одоо явлаа. Тэгээд Хонконгд уулзцгаая. Bye. 6 өнгөрч байна даа. За, би ерөнхий дахиад 2 цаг удвал удах юм байна гэж бодлоо. Яг зөв тооцоолж байна. Тэгээд TV-г утсыг асууж яг 8 минут болж ирсэн гэл. 2 цаг алдсан байна. Тэгэхээр дээр үчи хүмүүс гараар баримжаад цагаа яадаг. Чи тэр чадахгүй. Худлаа байлаа. Тэгээ харангуут сольж шувуу ирэнгүүт нэг өглөөний 9 цаг болж байгаа санагдав. Тэгээ халууныг ингээд шувуу ирэхээр өглөөний 9 цаг болоо. Нэлээн Дөрөв таа маа саранд ингээд тойрог зурж байгаа мод зоогоод тэгээд цагаа хэмждэг байсан гэдэг тийм. Чи одоо харж мэднэ. Яг зүгээр яг баримжаал нь. Яг тэд болж ийн гэж. Минуттай нь хэлэхгүй л. Тэгээд гайгүй хямдхан олчоорой. Тэгээ нэг удааш хэлдэг гэж байсан. Одоо 5 болж байна. Монгол бас 5 болж байгаа шүү. 10 км. 10 км. Метрогоор явбал явах бол тий. Юу 10 км? Засал. Чи эсвэл ийшээ дээр айдлаар ш ороо завчаач юм бэ лээ. За би аваад юу. Бид багаараа нэг 200 мянган төгрөгөөр аваад ирсэн. Үүний чинь одоо хайч бид шууд хаана байж Бид нэг багаараа 200 200 гэж байгаа тий. 220 400 500 яг 17 17 프로 болсон. 200 200 идэх юм байна. Надаа 2 байгаа. Тэр чинь 100 100. Чи мөнгөтэй юм тий? 2 байгаа. Гэвэл яах вэ? Ааш шахахгүй. За чи тэгвэл 2 сая надаа өгөөч заяа. Тэр ах нь Макао. Макао явчаад нэг дарчаад орж ирээд тэгээд яг утны чинь Чи сүсэглээ яаж юм бэ? Оройд юм шиг нэлээ тэгээ яг 200 мянгаыг цуглуул юм да. Алдвал тэгээ хоёр яваас 200 нэг алдаад юм байхгүй шүү дээ. Тэгээд би 2 саяар чи ороод зүгээр нэг л авна. Чи заавал 17 мод авчих. Би зүгээр ээр л авъя гэсэн шүү дээ. Заавал 17. Ээр гэдэг нь юу? 17. Тэрээс 17 ээр шүү дээ. Тэр Тэр нь хямдхан гэхдээ. Тэр нь гайгүй хямдхан. Нэмгэн үү? Тий. Тэгээ камерын ийм Тэр тэгээд аймар эвгүй хаа. Хөгснийхөө энэ хойно маань хийж байгаа ингээд сууч юм бараг. Хугацаар. Хүүж байгаа жинхэнээсээ мушгачихаар тий. Жинхэнээсээ мушиг. Ингээ мушгаа хийсэн гэдэг. Одоо энэ 13 болоо л. Харин надад чи энэ болоо л яах юм. Баач харин одоо бүр Бэлгүүнээ хүүж байгаа бэлгүүнээ түлхэж унаагаад утсын барьж байгаад ингээ мушигдсан гэдэг. iPhone 11-ийн тэгээд одоо утасгүй гэж бодох. Яаж байгаа чи би утсан. Маа дөө өөрөө өөрөөсөө олсон тий. Тэр нэг ундаанаас олсон уу асгаад Чи яаж нүрээ халдчихаг. Тэр авид цемент мемент бодоо олсон гэж байгаа шүү дээ. Цемент бодоос гэж. Цемент бодоос бэлгүүнээ харин гайгүй гарч ирсэн. Айлын цемент хэвдээ хийсэн. Амралтын цемент. Энэ яаж өвдөрсөн болоо доош. Би зүгээр Нөгөө юу жаа. Өглөө штэ. Өглөө штэ дээд гэдэг. Өөрөө унаад өөрөө барьсан. Тийшээрээ пүүж байгаа санаа. Би зүгээр. Би энэ хоёр чи агуу гол би нэгэ түшээ дахиад цааш явсан. Тэрийг гоцоор нэг шорооц би санаа зовоод бандаа шууд ингэ явах гэж пүүж ингээд байгаа. Санаа тавиад тий. Санаа. Ичиж өгч байгаа. Чи ингэж пүүж байгаа. Би чамайг би чамайг түших юм байна гэдээсэн. Би чамайг шүлээ намайг гараа шүл ингэж байгаа. Би ч нөгөө нэг энергийг төвчөд толгойд авчих юм шууд. Тэр гольфийн машин зэшнээр явчихад яах вэ дээ? Тэр санаа зовсон юм шиг байгаа баа. Гольфийн машин асуухаас. За өчигдөр Хонконгод ирлээ. Тэгээд 17 цагийн дараа нисэх байсан. Тэгээд одоо Хонконгийн буудалд ирсэн. Хоноод одоо Монгол руу буцаж байна. Гоку биш Наруто. Наруто хоёр. Одоо чи хийж мэдэхгүй. Хожоо хоёр та хоёр. Хоёр яал заяа. Тэр нөгөө Аа дандаа бөөрөлхөө. Наруто чи нөгөө нэг ингээд Би аймар гомдож энэ. Наруто чи аймар олон хөл Чадгаараа намайг л эдэр. Өө мэдэхгүй. Энэ Гоку ч зөндөө хувирдаг өө. За за. 69 сүнс хувираад идэг мөрөдөө. Харин ингэж ингэж. Ихээ ахт хоёр нэг юм аваад одоо unboxing. Би харин эхлээд Бэндрээ Яг дээр тийшээ суу. Би задлахгүй. За чи задлаа. Би дараа. Чи Элинагаас гэж хүсэж байгаа. Энэ юм л гоё. Би ер нь Itachi-г хүсэж байгаа. Гэхдээ ер нь бүгд л аймар гоё аксессуартай. Хамгийн мян бол энэ Zetsu энэ Тоби хоёр л байх шиг. Тэгвэл энэ хоёр гарч ирвэл чи надад өгөөрэй заяа. Үгүй. Itachi эсвэл Pain л таараасай гэж хүсэж байна. Пэйн надад таарсан. Энэ гэхдээ нэлээд хүнд байна. Тэгэхээр нэлээд хидан мидан л та. Тоби болсон. Энэ өнтөн байлээ дээ. Хитачи. Яа, Кисаме таарцаа. Кисаме, Кисаме. Энэ бас нэлээд хүнд байсан юм аа, аксессуар нь бол. Кисаме тэгэхээр гоё. Кисаме гоё л харагдав. Наа наа цагааны нүдтэй байна. Оо, Кисаме. Мэ чи энийг хараад байж заяа. Гадаа. Аа, топ марк. Аа, Энэ гэхдээ юунд байхгүй. Наа чинь одоо Кисаме дотор нь байгаа. Наа чинь биш юм уу? Үгүй, энэ зүгээр юу н? Суурь нь. За чи шаа одоо. Чи. Хүн нэг юм миний өмнөөс за. Чам нэг ад Одоо нэг байгаа даа. Одоо нэг байгаа шүү. Байвал байгаа даа тий. Та айл гарч ирээсэй гэж бодож байгаа. Зах нь Хитачи гарч ирсэн. Хитачи. За. Ханаа чи тэгвэл яаж зогссон? Кисаме гараад ирсэн гэж би бас бодож ирсэн сая. Яг тэр ярьж ирсэн. Хитачи би топ хөлмөл тогтох юм байхгүй юм шүү дээ. Аль бэ? Ай дээрээ гараад ирэх юм дээр байна. Аа, энд тийм. Зүгээр л ингээл тогтоогоол тавих юм биш үү? Ингээл Кисаме гоё харагдаж байна. Тийм үү. Машины хурдл ийм тавьж явж идэв юм. Кисаме бол царай юм байна. Гоё харагдаж байна. Царайчудаа. Энэ хоёр нь зайрмаг юм уу юу юм? Барьцсан байгаа. Чи бас Яа, Тийм биш үү? Чи новш минь ээ. Чи чи нэр Наруто үзсээгүй юм уу? Чи битгий влог дээр муухай үг хэлүүлэх гээд байл та Билгүүнээ. Энэ ингээд угаасаа ингээд сэлэм шиг ингээд наа чи ордог юм уу? За их яхаа. Энэ аа. Задлах гэж юм уу? Жоохон залбирч малбирдаг юм уу яа? Оо, миний юм задлах гэж байгаа шүү дээ наа чи. Энэ холбогдсон байгаа юу? Ягаан юм бэ? Ягаан юм аа. Ягаан юм аа. Хобби. Хобби ягаан юм байхгүй шүү дээ. Ягаан юм биш үү? Сасаар юм уу? За тэгэх юм бол худлаа шүү. Үгүй сасаар их гоё штэ хахаа тэр хойноо аксессуар. Тэгээд жоох одоо таныг жоох хойно зүссэн үү? Энэ хойцоо нь тоглоом моглоом. Ягаан юмтай юм байна наа чи байна уу? Ягаан Яаж би нэг энэ дотор нь хүн нь Би угаасаа нэрлээд мэдэхгүй юм чинь. Зүгээр харчих. Яа, Хитачи дарцаа, Хитачи дарцаа. Нэр нь миний төсөө. Чи. Би ийм одоо миний азтай байх. Өнөр ирсэн. Мэдээд байсан байхгүй юу та би арай. Тэгснээ ягаан юм гэж ягаан. Чи сайн шүү. Миний найз яг бурууг сонгочих тий. Би чамд хайртай шүү. За чи гоё өдр гэж. Бааха. Би нэрээ сайн шүү Хитачи нэрээ. Нэг арай амар санагдаад байсан юм байна. Яа. Тэгээ минийх үзэмж нь арай гоё байгаа. Оо, Хитачи харъя да. Кисаме гоё шүү. Наа чи яг Йоо. энэ нь шүү дээ тий. Зөв. Ямар гоё юм бэ? Яг би одоо утсаа Оо энэ чинь нөгөө хувцас нь хаана вэ? Адилхан шүү дээ. Адилхан биз дээ. Тэгвэл энэ чинь угаасаа яг main гол дүр юм биш үү? Хитачи ер нь Гол дүрийн та биш. Байлаа. Тийм. Би Хитачиг сая гарч ирсэн гэж хэлсэн шүү дээ. Тэгээд энэ дээр ингээд юу байгаа дээ. Минийх гологдоод асааж байгаа. Тэгээд энэгээр юу гэдэг вэ? Одоо Юу гэдэг? Юу юм бэ? Хос 8 юм уу? Мөнх бэлгийн даргыг суудлын бүсийг уучлан гэрсийг унтраасан бүсээр цалинж сууж байхыг хүсье. Тийшний тавиурыг онгойлгох үед таны гэрээс хүн дотор зогсож болчихгүй тул болгоомжтой онгойлгохыг сануулъя. Та агаар Чи ойрд яриаг шүү дээ. Үгүй одоо би. За ганц. Одоо тийм байх хэрэгтэй. Одоо сүүлэх шүү дээ. Одоо на багийн үйл ажиллагаа дууссан надад ерөөс хамаагүй. Би одоо Энэ ч оруулж шүү. Би одоо ерөөсөө их ах одоо багийн үйл ажиллагаанд орж болно болохгүй юм сте. Болохгүй байж болно сте. Багийн үйл ажиллагаанд орохгүй байж. Одоо баг ямар ч хамаагүй сте. Ямар цаашаа хамаагүй хамаагүй. Шууд группээсээ гарна. Шууд группээсээ зэрэг гарч. За ярья ярья. Окей. За бид Монголдоо ирлээ. Тэгээд хэд хоног явчихваа. Ер нь Монголоос гараад 14 хоносон уу? 16. 16-нд гараад одоо 30 28 гэхээр ер нь бол бараг л 2-7 хоночлоо. Тэгээд Таиландд бид 3 хоноод амарж байгаад Хонконгод сая замаараа нэг хоноод тэгээд Монголд ирлээ. Одоо ингээд яг улирал албан ёсоор дууслаа те босс. Босс яг дууссан мэт бүх юм. Бүгдээрээ дууссан. Бүгдээрээ Ямар ч хамаагүй. Ямар ч хамаагүй гэж энэ босс одоо. За тийм байна да. Ачаагаа авахгүй хүлээж байна тэгээд. Ямар ч энэ улирал манай багийг дэмжсэн бүх хөгжөөн дэмжигчдээ, дэмжсэн ах эгч нартаа, Гэр бүлийнхэндээ бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. За тэгээд энэ улирал ер нь манай багийг дэмжсэн хөгжөөн дэмжигчид болон ах эгч нар, тэгээд гэр бүлийнхэндээ, тэгээд тоглосон Бэлгүүнээдээ зүгээр дээ. Тэгээд бүх манай багийг дэмжсэн спонсор байгууллагуудаа баярлалаа. Хас банк, PC Mall, Таван баг гээд маш олон компаниуд манай багийг ингээд нэрлээгүй ч гэсэн ингээд дэмжсэн. Тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. Мөн YouTube-ийн влогийг маань ингээд спонсорлсон Содон Фудсийнхэндээ бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд энэ улирлын сэтгэгдлээ нэг хэлээд влогоо хаах эрхэм хүндэт үгийг танд хүлээлгээ өгье. Энэ дээр нэг гоё ая тавиарай за юу. Dreams come true гэдэг. Yeah.